Аргентина! За, юу цаана guys, бид хоёр яг тоглолт болох хотдоо ирсэн. Тэгээ одоо бид хоёр яхаа болсон, бид гурав болсон. Hey, show your face here. Тоглолт болох гэж байгаа гэсэн шиг айгүй олон шууд хөл бөмбөгтэй хамааралтай юмнууд гараад ирсэн байна. Офсны буудлаас эхлээл иймэрхүү гоё юмнууд тавьсан байна фэнүүд зөрөөс энэ ингээд World Cup-ын фэнүүд бүгдээрээ сайхан зогсоцгоож байна. За, манай хүн болохоор Аргентин дэмжиж байгаа 10,001 азтай, тэгээд нэмээд нөгөө хожсон лотер явсаар байгаад Мессигийн тоглолт болж хувирсан дэлхийд саяд нэг азтай хүн байна да. Хөлбөмбөг яг Аргентины фэнтэд явж чинь Месси гэсэн юм өмссөн хүн явж байна. Найзаа харж бид хоёр өнөөдөр онгоцны буудал дээр орох хэрэгтэй. Одоо шөнийн 12 болж байна. Одоо ингээд фэнүүд хасааг бол зураг даруулсан шиг байж байна да ингээд. Юмнууд байна. А 40 орны бараг бүх цуг нь шиг шүү дээ. Тий, бүгд талбай. Сауди Араб одоо тэр ногоон. Сауди Араб байна. Португал хажууд нь харагдаж байна. Одоо бид нар чи Аргентины фанатууд юм чинь. Хөөх, Аргентин. За, ингээд Аргентин бас мандтугай гэд хэлж. За, Аргентин бас мандтугай. Тий. Ер нь их ховор зүйл болоод байна. Тэгэхэд хэцүү шүү дээ. Мессигийн сүүлчийн тоглолт. Ер нь л их ховор л доо, хүн амьдралдаа ер нь хэдхэн л ер нь нэг 20 дэлхийн аварга бараг үзэж чадахгүй шүү дээ. Шинэ 12 өнгөрөөд ирсэн болохоор өөр газар буудал муудал тонох юм бол хоёрын хооронд тий. Тий. За, тийш явж мавах. Тийшээ явна, дахиад хонохсоор 2 3 болчихно. Тэгээд хайран 200 доллароо тий. Нэг бүр очоод 200 доллар гэж байна шүү дээ. Оронд нь онгоцны буудал дээр хонохоор шийдсэн. Тэгээд хоёр одоо тэнд хүмүүс явж байна. Буудан дээр скватер газар унтъя гэсэн төлөвлөгөөтэй. Тэнд хоёр ч хүн бид хоёртой адилхан унтах гэж сууж байна. Өглөө гараад ямар ч тэгэл Airbnb гоё явна да. За guys, би ингээд унтах газараа тухалсан байна. А одоо ингээд л тэнд сууж байна. За, энэ онгоцны буудлын шалан дээр ингээд унтахаар шийдсэн. Ширээний доод талд ингээд бас утсаа цэнэглэж сайн болоогүй юм ингээд. Дээрэс нь докторжууд хичээлсэн хэлчихлээ. За, ингээд унтъя да. За, намайг дуудаж сэрээсэн гэгээ өглөө сайн байна уу гэдэг шүү дээ. За, өглөөний 5 цаг шинэ хэр хонов даа минь. Аварч чинь зөв хөлдөж өгөхөд тэглээ. Муухай хүйтэн үед биш дээ. Америк дулаахан гэдэг одоо хэн нилээ хийж. Бид хоёр урд шөнө Airbnb авахгүй хоноснороо 200 доллар хэмнэсэн байгаа. Тэгээ шөнө их ороо ирсэн бас хайж байгаа. Тий. Шөнө 12 гэж ирсэн. 700 800 мянган төгрөг хэмнэсэн тий. За, нэг өдөр сайхан ингээд. Тэгээ бид нар бол яхаа сэтгэл гоё да, өмнө гуйт явж байхдаа дандаа л машиныхаа гадаа майхандаа ч гэсэн майхнаа барилгүй задгай унтчихдаг бас чинь тий. Одоо л ихтэй. Тэгсэн мөртөө чичрээл унтаад байгаа. Хичээлээ шөнө надад чи ерөөсөө олигтой унтаж чадаагүй. За, ямар ч гэсэн автоо хамт ингээд нөгөө үнэгүй автобусыг аа явж байна. Тэр залуу бид нарыг дагуулаа явж байна. За, одоо бид хоёр тэсэдэх гад одоо хотын төв рүүгээ үнэгүй автобусаар ирчлээ. Хотын төвөөсөө Airbnb руугаа такси татсан чинь 20 доллар гэж байна. Тэгэхээр гайгүй хямдхан юм байна гэж бодоод бид хоёр такси татахаар шийдсэн. Are you from Mexico? Venezuela. Venezuela. Oh, yeah, Venezuela, nice. Sí. Ahí. They're here? Sí, Messi, está ahí Messi. Messi here? Ajá. Oh, Messi да гэж шүү дээ. За, юу цаа миний Монголын ард түмэн Америкийн нэгдсэн улсаас мэндчилж байна. Тэгээд А бид хоёр болохоор нөгөө Airbnb дээр ирсэн. Гэхдээ Airbnb өнөөдрийн 3 цагаас Эрт ирцээ тэгээд. Тий, бид хоёрыг 3 цагаас хүлээж авах ёстой. Бид хоёр өглөөний 8 цаг гэхэд Airbnb дээр ирсэн байна. Тэгээ бид хоёр нөгөө Airbnb-гийнхаа байшингийн гадаа ирсэн гудамжинд нь хэвтэж байна. За, бид хоёр өчигдөр онгоцны буудлаар хоносон болохоор нэг нойргүй нэг 3 цаг маг л унтаж чадсан. Dollar Tree орох гээд явж байна. Яагаад гэхээр энэ зүлгэн дээр одоо унтах юм бол аягүй их шүүдэр тогтсон байгаа учраас аягүй их устай байна. Энийг дээгүүр дэвсээд унтах юм хайж байна. За, бид хоёр Dollar Tree-гээс нэг хэдэн юм авлаа. <coughs> Нөгөө аймар үнэтэй байгаа цэн юмнууд чи жишээ нь нөгөө ундаа зүгээр жижигхэн 5 доллар гэсэн чинь том нь 2 доллар. Dollar Tree-гээс. Энэ бөөний дэлгүүрүүдээс л юм авахгүй бол ер нь тэгээд амьдарч чадахгүй юм шиг байна тий. Тий. Ингээд нийт нь 15 доллар. Дахиад бид хоёр нөгөө юун дээр зүлгэн дээр унтахад зориулаад ингээд нөгөө борооны цув хоёрыг авчлаа. Энэ чинь тэгээ ерөөсөө харахад сайхан ой зүлэг харагдаад байгаа боловч дандаа айлын газар юм тий. Аймар хэцүү. Америкчин тэгээд яадаг гэлээ бууддаг гэсэн. Газар дээр нунтаж байгаа хүнийг буудах. Хүний эзэмшил рүү ороод тий. Одоо ингээд замын хажуугаар ингээд дүүрэн ингээд буудчихсан хонгионууд ингээд байж байна. Энэ Америкт одоо нэг бууг энэ чөлөөтэй эзэмшдэг. Тэгээ ер нь шударга ёсыг сахиулах зүйл нь гол зүйл нь буу гэж боддог. Тийм учраас ингээ айлын хашаа машаар орвол нэг буудна гэдэг байгаа чинь. Хувийн эзэмшлэгээ буудна гэдэг байгаа чинь одоо энэ. Буу хүчирхэгжүүлсэн гэж боддог. Одоо энэ хараа ингээл энэ тэндгүй ингээд цонхоороо буудаад хийсэн юм ааш. <laughs> За. Тэгэхээр бид хоёр сайн мэдээтэй. Манай Airbnb заавал 3 цагаас ирэх шаардлагагүй гэнэ. Тоглолт маань 6 цагаас ерөнхийдөө орж эхлэх учраас бид хоёр 6-ыг үе тэрэнд очиж явах хэвээр. За guys, тэр Airbnb рүү ороод ирлээ. За, энэ болохоор ингээ нэг юм голдоо нэг ийм том өрөөтэй. Тэр цаанаа эндээ нэг жижиг өрөөтэй. Тэр цаад талд бид хоёрын өрөө буюу дахиад нэг жижиг өрөөтэй. Би ийм гурван үндсэн одоо living roomтэй гэх юм уу те гурван өрөөтэй юм байна. Эндээ болохоор гал тогоотой. За, ингээд нэг юм байшингийн нэг буланд нэг апартмент л юм байна. Би сая аавыг унтаж байгаа хооронд Uber-ээр McDonald's хөрвүүллээ. Яг л Америкуудын соёлоор те. <laughs> Uber-ээр нь McDonald's-ыг нь хөрвүүлээд. За, алдарт McDonald's-ын анхны bite-ыг хийгээрэй. Анхны хазалтыг хийгээд тэрэ. За, ямар вэ? Янз бүр байна. McDonald's. За, бид хоёр тэр алга нэг юм дээр ингэ суугаад идчихлээ. За. Я, за, манай ариг team хэнүүд ингэж явж байна да. Хөөх, тэнд баахан ариг team явж байна. How much? 50? 50? What is this? Let me see. Is there Messi on it? Надад таарах гэж цанаа. Өөртөө таарах юм. Thank you so much. За, Аргентин. Бүгдээрээ. За, ингээд Месси гараад ирлээ. Тэгснэ Роналдо шиг ингэж тахгүй. Тэгвэл тэг албан шүү дээ. Хүмүүсээ. Есүс Христийн чи үнэгүй болсон гэдэг хэлтэй. За, байж байгаарай л гэж. Нааш. Би 50-аар авсан чинь аад 30 доллар олдчихлоо. За, аав одоо испани хэл сураарай. Hola amigo гэж хэл. Сайн уу найзаа гэсэн үг. Hola amigo. Hola amigo. Hola. Аха, hola amigo. А за. Hi guys. За одоо Where are you from? Suiza. Suiza. How is it? Sí, claro. Good game. Yes, you too. We're from Mongolia. Oh, really? Yeah. Бид хоёр нэлээн дажгүй ticket авцсан. Ер нь бол бараг байж болох хамгийн гоё ticket явсан тий. Тий. Урдаасаа 6 дахь эгнээний яг голдгоо. Хүмүүс авъя гэвэл зарж магадгүй. Чат GPT-гээс сайн асууж үзлээ. Бид хоёрын ticket ийм суудал ийм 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 тий хэдэн төгрөгийн үнэ хүрэх вэ гэж асуусан. 21 600 доллар буюу нийт 43 000 доллар тий. Цаашлаад бүр тосоор үнэтэй байт юм. Тэгэхээр нэг дахиад нэг 20-30% нэмэгдэх боломжтой гэж үзэх юм бол бид хоёрын билет нийлээд 50 000 долларын үнэтэй ticket тэй явж байгаа хоёулаа хэд болох юм бэ? 160 70 сая болно гэсэн үг. За, тэгэхээр бид хоёр билетээ зарах уу? Эсвэл тийм их мөнгөөр л үзэх гээд байна. Арай харамсалтай болчиход шүү. Зарахгүйгээр шийдсэн тий. Зарахгүй байхаар ер нь бол шийдсэн. Тэнэг юм шиг ингээд юм асар үнэтэй. Hey, that stick can't come in. Oh. Selfie stick can't come in. It's За, аймар хөөрөлтөө болоод хоёр нөхөр орох гээд гэсэн чинь бид хоёрын селфиний гарыг оруулахгүй гэнэ. Тэгэхээр чир завтарсан селфиний гараа тэр нэг машин дотор 27 доллар. 27 доллараар хийх шаардлага болсон. Тэгээд 100 мянган төгрөг бас байхгүй боллоо тий. Аа, харин. Харин тэрний хэлээд шиг байна. Аа, Mongolian хятад биш ээ. Алдсан чи надад оръё. Хоёул юу орлоо шүү. Энд дээр нөгөө юуг л юугаа эргүүлээд хэллээ ш. Өө, нүцгэн нөхдүүд энд юмаа эргүүлээд байна шүү. Аргентино! Хоёул баша. Ямар ч тийм. Бөмбөр дугуйраад дээр тэрнийг нүдээд байгаа юм биш үү? Бөмбөр дугуйраад дээр тэрнийг нүдээдсэн юм байна. Энэ өдрийг аав. Энэ өдрийг хоёулаа ямар удаан мөрөөдөв аа? Тийм шүү дээ. Энэ ч одоо амьдралын хамгийн сайхан аз жаргалтай үе явах байна тий. За, манайхаа ингэж харагдаж байна. Юу юм бэ? Аймар юм харагдсан шүү дээ. Аа. За, миний Монголын ард түмэн. Аа, бид хоёр суудал дээр ирлээ. За, бид хоёрын суудал болохоор яа за тэр Месси харагдсаар байна. Аа. Жижиг шагаан шиг нэг байна. Хаана Месси? Месси тэр явж байна. Оо, Месси. Тэр дарж байна Месси. Аа, сайн байна уу? 500 юм шиг байна. 500 юм шиг байна. Яа, за ашгүй монголчууд ирсэн байна. Аймар авраатай байт юм тий. Авраг нэг. Билетээ хэзээ авсан бэ? Арын өмнө авлаа. Аа. А, бид хоёр бас Бас билетээ зараагүй хүмүүс байна. Оо, энэ хоёр чинь далбаатай. Аймар суудал дээр суулаа шүү дээ. Ийм ойроос харлаа шүү дээ Месси. Тэр дээдээ гаргалаа. За, алдсан дээ. За, жагсаж шүү. 26, Argentina. Аа, Лионел Месси! Месси, Месси! Аа! За, Месси доороос явна. Гарч ич байна. За. За, дайн болж байна даа. Месси дэмжиж байна. За, Месси энэ байна, сайн энэ байна. За. За, тэр Аргентины дасгалжуулагч тэр зогсож ин гиндэ. Тэр явж байна да. Oh my God. Here's the Swiss coach with the good hair. За, Месси зогх нэ. Месси зохилоо. Месси эсвэл зогхгүй өөрөө талбай руугаа гүйгээд орох байхаа. Яа, муухай сэрэл болохоор орсон. Vamos, defensa! За, Аргентины бөмбөг алдчихлаа. Харин тэглээ. Тэнцчихлээ. Ямар тас нэгдэж байна? Ер нь. Хөгшинтэй санагдчихлаа шүү. Тоглогч нар хоёр талаас уутай байна. Хоёлаа. Шүүгч вар үзсээр байна. Хоолоогоорой. Месси. Review, there is no foul for number 5. Ээ, ямар ч алдаа байгаагүй гинэ. This is yellow card number 7. За, шар карт өгсөн. Ее! Улаан карт! Сисланд нэг хөөгдсөн. Сисланд нэг хөөгдсөн. 11 хэсэг 10 үнэхээр боллоо. Йоо! Нэмэлт 30 минут аав. Vamos Argentina! Vamos! Vamos Argentina! Нэрээ бол гэдэг чинь тэ. Vamos Argentina! Аа, тийм ээ. Оо, яг нарийн шаасан бэ те. Хэн их оруулсан юм? Мартинес. Лаутаро Мартинес. Багмаар гомдоосонгүй. Сайхан тоглолт үзүүлдэ багмаар гомдоосонгүй. Энэ олон жил Аргентины багийг дэмжиж явсан. Ирж үзэхэд ч гомдоосонгүй. Мартинес! Хөөе гэж. Таашта гайхамшигтай тоглолт үзтээ 3-1 багтай байхтай тий. Vamos Argentina! Vamos Argentina! Аа за. Тий, ер нь тэгээд дэлхийн аваргад муу баг ирдэггүй гэж Швейцар бол сайхан л үзэж байгаа л бас тий. Сайхан тэмцлээ. Нэг хүн хөөгдөөгүй бол тэгээд Тэр Месси тэрүүгээр гарч ирэх гээд хүмүүс хүлээгээд бөөнөрөө оочирлоод зогсож энэ тэр одоо ингээд харах гээд Мессиг харах гээд энэ хүмүүс. Тий. Amigos, amigos, cheer up one last time. Everyone. Ой! Argentina! Бид хоёр сая таксины үнэ 200 доллар байсан. Стадионоос анх гарахад. Стадионоос наашаа алхлаа. Тэгээд жоохон таксины халуун буураг гэж бодоод. Тэгээд сая стадион дотор байхад яг 200 доллар байсан бол одоо таксины үнэ 130 доллар болж хямдарсан байна. 70 доллар доошоо буужээ. 70 дотор 70 доллар доошоо буужээ. Месси гэж шүү. Машин дотроос Мессиг орж бид хоёрын өмсгөлийг хараад. 40 жил дэмжсэн Аргентины шигшээг нь. Аа, Аргентины шигшээг манай намайг бас баярлууллаа. Намайг одоо ер нь Гомдоосонгүй. Одоо баярлуулж чинь тий. Сая замаар чи бүгдээрээ л автобус такси хүртэл сигналдаал бүгд л бөөн баярлаа. Хотоороо нэг баярлан гэж шүү. Тий. Ямар ч зэн ингээд аавтайгаа мөрөөдлийг ингээд хэлээд Месси өнөө шөнө харуулж сайхан унтаж амрая тий. Өнөө сайхан шөнө сайхан унтаж яваад маргаашнаас бид хоёр Нью-Йоркийн влог эхэлнэ. Нью-Йоркт 2 хоног үнэхээр Нью-Йорк бодсон шиг хот мөн юм уу биш үү? Яагаад алдартай гэдгийг та бүхэнд харуулъя. Тэгээ ингээ сайн нэг харсан чинь бас хуулиантай ч адилхан ч юм шиг. <laughs> За за. За тэгэхээр за сайхан Нью-Йоркийн влогоор уулзцгаая. Өнөөдөр ингээд Мессигийн vlog дуусч байна.